Сайхан амарцгаасны үзэгчтэй өглөөний минь Улаанбаатар хөтөлбөрийг үзэн суугаа үзэгч та бүхэнд энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Бид хөтөлбөрийнхөө ажилсаг Улаанбаатар булан энэ өглөө за нийслэл Улаанбаатар хотын анхны өглөөний гудамжнаас хүргэж байгаа маань бас онцлогтой. Тэгэхээр энэ өглөөний бидний зочин за нийслэлийн хот төлөвлөлт судалгааны институтийн захиргаа удирдлага санхүүгийн хэлтсийн дарга Эрдэнэбат та бүхэнтэй учран залгаж байна. Тэгэхээр танд өглөөний мэндийг хүргэе. За өглөөний мэд. Танд ч гэсэн одоо өглөөний мэд хүргэе. За ажил тавтай сайхан уу? Оо сайхан тавтай байна. За тэгэхээр та бүхэн өнөөдөр ажилсаг Улаанбаатарынхан үзэгчдэд за анхны өглөөний гудамжнаас хурж байгаа онцлогтой гэд би сая хөтлөлтөн дээрээ дурдлаа л да. Тэгэхээр нийслэлийн хот төлөвлөлт одоо судалгааны институтийн ер нь үндсэн чиг үүргийн талаар цусхан дурдаад яагаад энэ өглөөний гудамжнаас хурж байгаа онцлогтой эхэлж байгааг бас дурдж эхлэе. Тэгэхээр энэ өглөө бол эндээс эхэлж байгаа нь та бүхний ажилтаа уялдаа холбоотой гэдгийг бас үзэгчдтэй хүргэхийг хүссэн. Энэ бол одоо бас манай хот төлөвлөлт судалгааны институт төр одоо энэ Улаанбаатар хотын анхны одоо энэ өглөөний гудамжийн зур төсөв гээх үүрэг даалгавар одоо нийслэлийн өдрөд төгснөө дагуу бид нар одоо маш одоо хурдан хугацаанд энэ өглөөний гудамжны энэ тогтцолтын зур төсвийг хийж өгсөн. За энэний дагуу бол одоо маш хурдан шуурхаа энэ өглөөний гудамжийг одоо ингээд тогтцуулсан. За өнөөдөр одоо нийслэлийн маань иргэд энэ өглөөний гудамжаар ингээд сайхан үйлчлүүлээд байж байгаа нь бол бас сэтгэлдээ таатай байна тий. Тэгэхээр зөвхөн өглөө гэлтгүй одоо энэ залуучууд маань өд дунд тэг бочгийн эд бочгийн зэн ойтон залуучууд цугалцсан хичээлийн шинэ жил эхэлсэн хамгийн одоо таатайгаар хүлээж авч магадгүй залууст бас одоо нөгөө чөлөөт цагаа зүв боловсон өнгөрөөхөд хамгийн чухал үүргийг бас гүйцэтгэж байгаа юм шиг харагдав. Өглөөний гудамж шиг ингээ сайхан машингүй тийм ээ. Энийгээр чөлөөтэй яваад за ингээ сайхан үйлчлэгээ аваад тийм ээ. Ингээд амраад хоорондоо ярилцаад уулзаад ингээд байж явах ийм одоо газрууд их олон байх шаардлагатай тийм ээ. Энэ нь бол одоо өнөөдөр энэ анхны энэ одоо өглөөний гудамж энд ингээд маш амжилттай ингээд хүмүүст маш сэтгэл таадамжтай ингээд байж байгаа нь бол их одоо сайхан байна. За ер нь бол цаашдаа бол энэ өглөөний гудмыг бол баг дүүрг болгонд нэг нэг юм өглөөний гудамж хийхээр ингээд төлөвлөлөө ажилцгаж байгаа юм байна. За энэ өглөөний гудамжин дээр танайх ажилласан гэж энэ тэгэхээр ер нь ажилласан газруудаа бас дуурдээ. Одоо анх 64 онд сайд нарын зөвлөлийн тогтоолоор байгуулагдсан. Одоо энэ жил 57 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа юм байгуулга. Ер нь бол хот төлөвлөлт зураг төслийн үйл ажиллагаа явуулдаг юм байгуулга. За ер нь 10 оноос хойш бол зураг төслийн өрөөлөн гэж явж байгаад одоо энэ 20 оноос нийслэлийн хот төлөв судалгааны институт гэдэг энэ нэртэй болсон. За энэ нь бас онцлогтой. Хоёр чиг үүрэг, үндсэн хоёр чиг үүрэг нэмэгдсэн. За хуучин бол манайх 13 онд их хурлаар бол энэ Улаанбаатар хотын 20 он хүртэлх ерөнхий төлөвлөгөөний тодтол 30 оны хөгжлийн чиг хандлагыг батлуулж ингэж хэрэгжүүлж байсан. А тэрүндээ бол одоо тэрүндээ таарцсан одоо судалгаа хийгээд ингээд явждаг байсан. Одоо бол ямар чиг үүрэг орж ирсэн гэхээр бол хот төлөвлөлтийн байнгын судалгаа хийдэг нэг юм чиг үүрэг орж ирсэн. Инний дагуу бид нар одоо буруу алба байгуулад ингээд байнгын судалгаа эхлэе явж байна. Энэ бол хот төлөвлөлтийг одоо сайжруулах маш чухал үүрэгтэй. За хоёрдугаарт нь энэ ерөнхий төлөвлөгөөний хэрэгжилт гэж зүйл байдаг. За энэ ерөнхий төлөвлөгөөний хэрэгжилт бас зарим үед одоо энэ хангалтгүй байдгийн нэг үндсэн шалтгаан бол юу гэхээр бол энэ ерөнхий төлөвлөгөөг хэрэгжилтийн хяналт мониторинг хийгээд за энийг шийдвэр гаргагч нарт одоо хаана нь зөрчигдөж гэнэ үү хаана нь энэ одоо ерөнхий төлөвлөгөөний айл хэсэг нь ингээ хоцрогдөж гэнэ үү гэдгийг одоо хяналт мониторинг хийгээд шийдлийн одоо санал гаргаад одоо шийдвэр гүйцэтгэгч нарт хүргээд энийг ингэж хөөцөлж явдаг субъект зайшгүй шаардлагасан энэ дүгнэлт гарсан. За энэний үндсэн дээр бол 20 оноос эхлээд манай дээр ерөнхий төлөвлөгөөний хяналт мониторинг хийх чиг үүрэг нэмэгдж орж ирсэн. За энүүнтэй холбоотой ерөнхий төлөвлөгөөний хяналт мониторингийн алуу гэдэг нэг алуу манай дээр ингээд нэг хэлтсэн ингээд гарцсан. Ингээд одоо энэ бол ер нь Монгол улстай бол баг анхны шахуу алуу. Тэгээд энэ бол их чухал алуу байгаа. Ингээд хоёр үндсэн чиг үүрэг манад нэмэгдсэн. Ингээд явж байгаа. Ер нь бол энэ хот төлөвлөлт бүс нутгийн төлөвлөлт энэ бол манай үндсэн чиг үүрэг те. Эннийхэн хүрээнд бол манайх
20 оны ерөнхий төлөвлөгөөний хүрээнд бол нэлээд хэдэн томоохон ажлууд хийсэн байдаг. За 10 оноос хойш бол нийтдээ манах нэг 200 гаруй ажил хийсэн байна. За энэнээс бол 2 ерөнхий төлөвлөгөө те. Одоо бид нар чинь 40 оны ерөнхий төлөвлөгөө батлуулах гэд энэ оны 12 сард их хурлаар батлуулах гэд ингээд явж байгаа штэ. За дээр нь бол одоо томоохон ерөнхий төлөвлөгөө хэрэгжүүлэх ажлын уур томоохон одоо хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөнүүд суурьшлийн бүс тээзүү хийсэн байдаг. За дээр нь манай дээр бол энэ архитектур төлөвлөлтийн хэлтсгээд хотод одоо шаардлагатай томоохон объектууд тогтчлтын ажлуудыг хийдэг юм зураг төслийн бас хэлтс байдаг. За энэний хүрээнд бол бас нэлээд олон ажил хийгдсэн байгаа. За жишээлээд ингээд дурдах юм бол төлөвлөлтийн ерөнхий төлөвлөгөө хэрэгжүүлэх ажлын төлөвлөлтийн чиглэлд бол энэ сэлэв дэдтөв, баян хөшүүд дэдтөв. За тэгээ үйлдвэр 2 3 за аргалан тэмээлт, за Монгол наадам цогцлбор их мэтлэнгийн томоохон төлөвлөлтийн ажлуудыг хийсэн байдаг. За одоогийн байдлаар бол бид нар энэ гэр ороолыг дахин төлөвлөлтийн төлөвлөлтүүдийг бас хийлцсэн байдаг. За тэг дээр нь бол энэ дид үтсийн төвгөөд гэр хороолдуунд одоо 300-аас 400 айлыг ингээд сонгоод тэгээд тэнд нь ингээд нягтруулаад дид үтсийн шийдэд халаалттай цэвэр өхөртэй юм болох энэ ажил зураг төслө хийсэн. Энийний одоо нэг нь бас энэ чингэлтэй дүүрэгт хэрэгжээд ингээд явж байгаа тийм ээ. Ийм таатай сайхан зүйл байна. За дээр нь одоо яг энэ ид яригдчихж байгаа залуус ороол гэдэг байна тийм ээ. Энэ морингийн даваанд хийхээр бид нар хийцэн байж байгаа. Залуус оролтын төлөвлөлт байж байгаа. За энэ хонхорт бас ийм залуусын том хороол барьхаар ингэж байгаа. Энэ нь бол ижвэрэн одоо орон сууцтай, мэдээлэл технологийн төвүүдтэй тийм одоо соёл боловсруулалтын үйлчлэгтэй, сургууль цэцэрлэгтэй ийм одоо хотхнуудыг ингээд төлөвлөлөө явж байна. За дээр нь бол энэ зураг төсөв боловсруулах чиглэлийн дагуу бол манайх олон ажил хийсэн байдаг. За энэс зүгээр одоо яг ашиглалтанд ороод ингээд явж байгаа осонд ордог юм бол энэ төвийн нийслэлийн одоо 9-8 дүүрэг одоо баг ангаас босдод дүүргүүдэд спорт цогцлбороод. За энэ бол одоо үндсэндээ баригдаад дууссан ашиглалтанд ороод ингээд явж байна. За дээр нь усан спорт сургалтын төв гэдэг байгаа тийм ээ. Эднэр баригдаад ашиглалтанд орсон манай зургаар ингээд хийгдээд ашиглалтанд орсон явж байгаа. За тэгээд одоо энэ эрүүл мэндийн төвүүд чингэлтэй дүүрэгт одоо номын санта хороо эрүүл мэндийн төвүүдийн барилгын зургууд за соёо боловсруулалтын барилгын зургууд гэдэг ингээд ийм зураг төслүүд бол хийгдэж байгаа. За дээр нь бол энэ тогтчлтын зургийг бол манайх бол баян хийдэг. За нэг жишээ нь бол энэ өглөөний гудамж байна. За дээр нь бол энэ иргэдэг одоо эрүүл мэнд боловсруулалтын үйлчлэгээ авахд одоо тав тухтай байх зорилгоор одоо нийслэлийн захирчин ажлын албаны захиалгаар манайхууд бол одоо жишээлхэд имлэгүүдийн 1-р имлэг, 3-р имлэг, за гэмтлийн имлэгийн одоо тогтчлтын ажлын зургууд хийсэн. Одоо энэ зургуудын дагуу автомашин зогсоолтоо тийм ээ ингээд сайхан ингээд тогтчлт нь ажил хэрэг болцсон. Ингээд явж байгаа ийм одоо томоохон одоо ажлууд байна. За одоогор бол манайх бол Улаанбаатар хотыг одоо 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг бид нар 18 оноос одоо урд нь 20 он хүртэл ерөнхий төлөвлөгөөний хэрэгжилтийг дүгнээд за концепцээ өнгөрсөн онд одоо засгийн газраар дэмжүүлээд тэгээ нийслэлийн засаг дарга барилгын байгуулалтын яамны сайдын хамтарсан тушаалаар бид нар бол одоо 40 он хүртэл ерөнхий төлөвлөгөөг өнгөрсөн оноос бол хийгээд за энэ жил 12 сард одоо энэ их хурлаар орж батлуулахаар ингээд ажиллаж байна. Дараагийн одоо батлагдчихж байгаа төлөвлөгөөндөө яаж тусгсан бэ? Өмнөх одоо төлөвлөгөөгөө магадгүй мониторинг хийгээд одоо судалгааг нь бас үзээд за энэ дээрээ алдсан байна. Одоо ингэх юм байна гэдэг ч юм уу тийм ээ. Дараагийнхтаа одоо сайжруулна гэж ярьдаг шттэ. Улаанбаатар хотын энэ ерөнхий төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд бол 1-р санхүүжилтийн асуудал их чухал байдаг. За 2-р нь энэ ерөнхий төлөвлөгөөг хэрэгжилтийг баян хянаад юун дээр алдаж гэнэ үү? А юун дээр хоцорч гэнэ үү? За ерөнхий төлөвлөгөө хаан зөрчигдөж гэнэ үү тийм ээ? Энийг хянаад за тэгээд дүгнэлт гаргаад энийг засварлах одоо арга замыг тодорхойлоод шийдлүүд гаргагч нарт хүргээд тэдгэрн шийдвэрээ гаргаад засаад явах
энэ субъект хэрэгтэй байсан. За энэ нь одоо дөнгөж эхлээд далуун байгууллагад ингэж явж байгаа. Энэ бол цаашдын одоо энэ хотын ерөнхийлөлгөөний хэрэгжилтэд маш чухал ийм зүйл болж байна. За ер нь бол одоо энэ 20 оны ерөнхийлөлгөө байгаа. Энэ дээр бол манай дээр бол би энэ ганц жишээ хэлээ. Одоо бол хүмүүс бол энэ төгжрөл гэдээ яриад байна, тийм ээ. Энэ төгжрлийг шийдэх гол нэг юм бол юу гэхээр бол манайх бол одоогоор бол нэг төвтэй хот байгаа. Ер нь бол хотын баг тойроо их тойроо хоёрт улсын хэмжээний одоо бүх том имлгүүд байна, бүх төрлийн байгууллага байна, тийм ээ. Бүх ихтэй сургуулиудын баг ихэнх нь байна. За тэгээд энэ лүү томоохон одоо бас ерөнхий боловсрын сургуулиуд байна, том супермаркетууд байна, томоохон үйлчлэгээний одоо бар зогийн газар, соёл бүх соёлын том театр үйлчлэгээ энэ баг дор энэ дотор байна, тийм. Тэгэхээр энэ хүмүүс бол яагаад гэхээр бол ерөөсөө энэ үйлчлэгээнүүдийг авахын тулд хүмүүсийн эрчимжилт урсгал заавал энэ баг дор гарч ирж байгаа. Тийм учраас энэ баг энэ юулуу ингээд энэ олон хүмүүс одоо ингээд орж ирж байгаа учраас бөглөрл явж байгаа. За энийг дүгнж үзээд бид нар бол нэг төвтэй хотыг бол 6 2 одоо том төвтэй, нэг нь Яармаг, энэ баг дор шиг юм төвтэй. Тэгээ 6 дэд төвтэй ийм хот байхаар ингэж төлөвлөж байгаа. Энэ бол одоо энэ бөглөрл энэ юмыг шийдэх үндсэн шийдэл. За тэгээ дээр нь бол бид нар ерөнхийлөлгөө хэрэгжүүлэх ажлын хүрээнд бол автомын мастер төлөвлөгөө гэж боловсруулсан байна. За энэ бол энэ дэд төвийн хажуугаар бол автомын шүлжээг сайжруулна, тийм ээ. Автомынхаа шүлжээг дагаад нийтийн тээвэр, за ахуйн тээвэр, барилгын тээвэр гэдэг нь тээвэр логистикийг сайжруулах. За дугуйн зам, такси үйлчилгээ гэдэг энийг сайжруулах. За автомын зогсоолуудыг хаана байрлуулах вэ? Яаж одоо энийг зохицуулах вэ? Гэх мэт энэ за тэгээд эрүүл мэнд боловсролын байгууллагуудыг хаана байршуулах вэ? Энэ баг тойруугаас одоо зарим одоо энэ ихтэй сургуулиуд, төрийн байгууллагуудыг одоо гадш нь гаргах, тийм ээ. Өөр одоо байршилд аваачих ингээд энэ олон арга хэмжээнүүд ингэж нэгдсэн байдлаар явжиж зэрэгцэж явжиж одоо энэ асуудал бол бүрэн шийдэгдэн, тийм ээ. Тэгэхээр энэ бол энийг шийдэхин тулд бол яг энэ одоо мэрэгчлийн улсууд бодоо төлөвлөлт хийцэн төлөвлөлтийг маш сайн барьж ингэж ажиллах нь одоо их чухал байгаа. Тэгээд энэ лүү санхүү мөнгөө зарна. Тэххгүйгээр одоо аль нэг нь аваад явах юм бол илүү зардал гарах жишээний ч юм уу, тийм ээ. Тэгээд энэ дээр бол одоо нийтийн тээвэр дээр тусгай замын юм уу одоо автобус энтер гаргадаг юм уу, тийм ээ. Аль болох зардал баг та. Тэгэхээр энэ хүмүүсийн урсгал одоо дэд төвөд ороод ингээ багасаад ирэх юм бол угсаа аянтаа бол хотын одоо энэ асуудал бол ер нь шийдэгдэнэ. Энэ чинь бол хүмүүсийн хэрэглээнд л орсол байгаа шүү дээ. Тийм байна. Тэгэхээр энэ дэд төв гэдэг бол бас их чухал зүйл юм байна. Энэ үр дүнд хүрэхийн тулд хэр хугацаа шаарлагтай гэж ер нь тооцоолж байгаа. Тэгэхээр бол одоо энэ дэд төв гэдэг нь бол одоо баян хөшөө сэлэв дэд төв одоо манай хэлсэн төлөвлөлтийн зургийн дагуу бол ажил нэгэлсэн дэд бүтэн шийдсэн одоо ингээд яг ид хийгээд явж байгаа шүү дээ. Энэ дээр бол маш одоо төв байна. Тэгээд дээр нь одоо энэ засгийн газар Нийслэлийн дарагаас яриад одоо шин суурьшлийн бүсүүдийг энэ төлөвлөж байгаа, тийм ээ. Тэгээд одоо энэ хотын төвөөс одоо энэ зарим байгууллагуудыг ингээд тарааж байрлуулах энэ асуудал яригдаж байгаа. Ингээд маш олон асуудал явж байна. За автомын мастер төлөвлөгөө гаргацсан энэ замын одоо сүлжээг сайжруулах ажил бас хийгдэж байна, тийм ээ. Энэ чинь ингээд хийгдээд явж байгаа. Ер нь бол энэ дид төв гэдэг нь бол юу гэхээр бол энэ лүү орж ирж байгаа улсууд бол төрийн үйлчилгээ, эрүүл мэнд, соёл боловсруулалтын үйлчилгээ, за урлаг үзүүрийн үйлчилгээ, тийм үү? Тэгээд одоо амрах, зугаалах дээр үйлчилгээ гэдэг ингээд баахан үйлчилгээ авахын тулд ажилдаа ирэх ингээд энэ урсгал явж байгаа. Тэгэхээр дид төв гэдэг бол юу гэхээр бол энэ үйлчилгээ бүх үйлчилгээнд байдаг ийм төвийг хэлээд байгаа. Энэ дээр бол орон сууц нь байна, сургууль цэцэрлэг нь байна, том супермаркетууд нь байна, ажлын байр нь байна, захууд нь байна. За тэгээд спорт, соёл амралтын цогцлууд нь байна, тийм ээ. Эрүүл мэндийн үйлчилгээ нь байна гэдэг ийм юм байх юм бол угаасаа хүмүүс чинь бол тэнд нь бүх хэрэглээ нь хангаж байгаа юм бол заавал ийш шилжих тийм хөдөлгөөн бол хийхгүй шүү дээ. Тэгээд энийг л одоо ингээд зэрэгцүүлээ явах юм бол энэ асуудал бол шийдэгд чинь. За манад бол одоо Улаанбаатар хотын хувьд бол бас тийм ч амар сулчаагүй энэ
төлөвлөлтөд бариад энийг шийдэе явах юм бол энэ асуудал бол бүрэн шийдэх болцотол гэж ингэж үзэж байна. Хот гэдэг их айлын одоо хөгжил төлөвлөгөөнөөс хамаардаг юм байна гэдгийг бас ойлгож байгаа. А тэгэхээр яг дид төвүүд гэж яриад байгаа юмыг та сая ойлгомжтойгоор хэллээ л дээ. Тэгэхээр эдгэрийг одоо яг би болоход иргэдийн оролцоо одоо ямар чухал үүрэгтэй байх вэ? Нийслэлийн СХД-ийн шийдвэрээр бид нар бол одоо энэ төлөвлөгөөнийг хилцүүлээ санал авна. Энэ дээр бол одоо саналаа сайн өгөөд идэвхтэй оролцох хэрэгтэй. Дээр нь бол энэ хийцэн төлөвлөлтийг одоо ингээд хийгээд ингээд явж байгаа төр засгийнхаа бодлогыг бас дэмжиж за бас зарим талдаа ялгүй хүлээцтэй хамдах юм байна. Энэ бол ингээд зэрэг шийдэгддэг бас нилээдгүй хөрөнгө хугацаа ордог ийм ажил тийм ээ. Тэгтэл энэ бол ингээд сайжраа л явж байна тийм ээ. Тэгэхээр одоо энэ ерөнхий төлөвлөгөө хэрэгжүүлэх энэ ажил. За ер нь бол яг энэ бол мэдээж одоо нийгмийн байгууллаас нөгөө нийгмийн байгууллаас шилжилтийн үед бол ерөөсөө замбраагүй байдал одоо 90-аад оноос хойш нэг хэсэг байсан шүү дээ. Одоо баг 2000 он хүртэл тийм ээ. Энэ үед бол энэ төлөвлөлттэй дагахгүйгээр энэ бүтээн байгуулалт хийх гэж байгаа улсууд замбраагүй газар олгосон. За дээр нь бол нөгөө хотыг одоо ингээд хуучин төлөвлөлтөнд шилжилт хөдөлгөөнийг барьж байсан. Тэр нь одоо шинэ үндсэн хуулиар бод иргэд бол одоо амьдрах орчноо өөрөө сонгоно гэдгээр бол маш их одоо ийм шилжилт хөдөлгөөн ирсэн тийм ээ. Ингээд ачаал ихсэнтэй холбоотой. Энийг одоо шийдвэрлэхэд бол бас ингээд хүндрэл үүсгэсэн юм байгаа. Тэгээд одоо энийг бол ингээд засаад юм. Ер нь хот гэдэг бол яг хүнтэй зүйрлэх юм бол нэг хүн л гэсэн үг. За энүүнийг гарын нэг хүн удирдаад хөлийн нэг хүн удирдаад ингээд салгаад явах юм бол энэ хүн чинь өөрөө өвчлөн тийм ээ. Хүн өвчлөн гэдгийг бол үсэх юм бол юм би организм чи ажиллахгүй тоглолт нь шүү дээ. Яг тэр үнте хот бол адилхан. Тийм учраас энэ хот бол нэгдсэн сайн удирдлагатай байх ёстой. Тэр удирдлага төлөвлөлтийг бол одоо бүх газар дэмжиж хэрэгжүүлэх ёстой. Тийм ээ. Энэ дээр бол иргэд сайн оролцож энийг дэмжиж ойлгож ингэж явах ёстой. А нөгөө талаас нь бол төр засгийн байгууллага бид нэр ийм төлөвлөлт хийлээ. Энэ төлөвлөлтөд ингэж хэрэгжүүлэхээр хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө гарлаа. Энэ төлөвлөгөөг одоо ингэ хэрэгжүүлээ явж дэн шүү гэдгээ бол бас иргэдтэй ойлгох ёстой тийм ээ. Ингээ харилцсан хамтын одоо энэ ойлголц дээр за тэгээд төр хувийн хөвшил сайн хөрсчээж тэгээд энэ одоо төлөвлөгөө хэрэгжих юм бол бидний одоо энэ амьдрах орчин бол энэ төлөвлөлтгөөр явах юм бол дорхно ингээ засраад явах болцотой л гэсэн. Ийм л одоо бас өөдрөг тийм л одоо баталтай байна даа. За одоо батлагдаж за 2022 оны 1 сарын 1-ээс хэрэгжих ерөнхий төлөвлөгөө 40 оны ерөнхий төлөвлөгөө ер нь хаашаа чигтэй. Ер нь бол одоо энэ ерөнхий төлөвлөгөө гэдэг чинь бол хотынхаа одоогийн байж байгаа байдлыг зөв онцлоо тийм ээ. За юун дээр нь алдсан байна. За энийг яаж засах вэ? За энэ төлөвлөлтийг ингэж засъя гэдэг. Ингээд чиг хандлагын гаргаад энэний дагуу төлөвлөж байгаа тийм ээ. За энэний нэг тедэн нэг чоролтой бай ингээ за дахин төлөвлөлтийн ингэж гэр хороодоо ингэж шийдэж за энэ төвлөрлөө ингэж сааруулъя. Ингээд авцамынхаа сүлжээг ингээ барилга орнд дугаа ингээ за эрүүл мэнд соёл боловсруулахын үйлчлэгийг одоо кичнээ хүнтэй байгаа юм чинь энэ хідэн хүн энд амьдрах үгдгэл шийдэгдэж шүү. За ингээд шийдэгдэж явна. За тэгээд хаяа дагуул хот тосхтыг яаж өгчүүлэх вэ тийм ээ? Одоо бол яг энэ яригдээд энэ RST 2020 оны ерөнхий төлөвлөгөө тусгцсан юмсан. Одоо бол энэ ихэлдсэн явж байгаа шүү дээ тийм ээ. За Майдер Сити гээд ийшээ ингээд дагуул том хотууд явж байна. Энд инлүү бол одоо жишээлхэд энэ хотын юунаас ч инлүү чинь хотын ачаал ингээд салаад явна. За тэгээд энэ чиглэллүүд байгаа. Тээвэр логистикийн одоо хааш нь гарах вэ? Одоо сая энэ богдуулын урд дах төмөр зам засгийн газар эхлүүлээд явлаа. Энэ одоо их маш том ажил тийм ээ. За ингээд ингээл шийдэгдэе явж байгаа. За тэгэл одоо энэ налаах багангаа багнуур эднэрийг одоо ямар чиглэлээр хөгжүүлэх юм. За энэ зүүн чиглэлийн ямар чиглэлээр хөгжүүлэх юм. За энэ хаяа хот тосгоно нь одоо туул гачуурт гих мэтний хаяа хот тосготуудаа яаж хөгжүүлэх үү? Ийшээ ямар чиглэлээр хөгжүүлэх юм? Алийн аял чиглэлээр, алийн одоо хүнсний хангамжийн чиглэлээр. За тэгээд нийслэлийн одоо энэ татал нөлөөллийн бүс гэж байдаг энэ одоо 200-300 км-т байж байгаа юм чинь бол нийслэлээ ингээд татал нөлөөллийн бүс байдаг шүү дээ. Энийг яаж хөгжүүлэх вэ? Гэсэн ийм л одоо цогц
юмыг л одоо хийж байгаа. Тэгээд энэ төлөвлөгөөнийхөө одоо байдлыг бид нэр одоо удахгүй бас иргэдтэй танилцуулаад бас санал аваад энэ хуулийнхаа дагуу одоо саналаа аваад иргэдийнхээ саналыг энэ төлөвлөлтөндөө тусгаад тгээ батлуулна гэсэн ийм л зорилготой явж байна да. Тухайн ажил хэрэгжихэд хамгийн түрүү одоо энэ бол бүгд уялдаа холбоотой тийм ээ. Тэгэхээр хамгийн анхдагч ажил нь бол судалгаа төлөвлөгөө гэж ойлгож байна. Тэгээ ерөөсөө л энэ яг хот төлөвлөлтийн байнгын судалгаа байх байсан. Одоо энэ 20 оноос байнгын судалгаатай болж байна тийм ээ. Энэ маш чухал. Одоо ингээд орчин үеийн хот төлөвлөлтийн чиг хандлага хаашаа явж байна уу тийм ээ. Шин техник технологи яаж нэвтэрч байна? Тэр туршлага нь, дэрэг судлал, дээр нь судалгаа хийн. За энд хэдэн хүн байвал болох уу? За ажил хөвч нь ямар байх вэ? Үйлдвэрлэл нь ямар байх вэ? Хаашаа хөгжүүлэх үү гэдээ ингээд судалгаа хийн. Энэ судалгаан дээрээ суурьлаад төлөвлөлттэй хийн тийм ээ. За төлөвлөлттэй хийгээд батлуусныхаа дараа хэрэгжилтийг зохион байгуулах гэж ажиллав шүү дээ. Тэгээд энэ хэрэгжилтэн дээр нь хяналт мониторинг хийгээд за одоо энэ үнийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд дээр алдаа тогтолт гарч байгаа бол энэ дээр алдаа тогтолт энийг ингэж засмаар байна. За энэ дээр санхүүжилтээр юм уу юундээс ингэж энэ ажлууд яахан хоцрогдлоо явж гэн энийг одоо ингмээр өнд гэдэг саналаа шийдвэр гаргагч нарт гаргаж одоо жилдээ ид байдгийн гаргаж танилцуулаад энэний үндсэн дээр шийдвэр нь гараад ингээд засагтаад ингээд энэ төлөвлөгөө хэрэгжүүлэх энэ ажил ингээд явах юм бол энэ одоо төлөвлөгөө бол яана. Одоо бол энэ тогтолцоо бол баг ингээд бүрдчихэд байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол маш давуу танаар одоо хуучин бол энэний хяналт мониторинг ингээд хэрэгжилтийг хөөцөлддөг тийм сүбэгт бол бас томилдгүй байсан. Тэр нь бол бас алдаа болоод байсан. Энэ алдаагаа засаад одоо юм алба байгуулсан байгаа нь бол их зөв юм аа л гэж л ингэж л бодож байгаа юм. Манай ажилсаг Улаанбаатар булангаар зочноор оролцсонд баярлалаа. За их баярлалаа. За та бүхнийхээ ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье аа. Ажилсаг Улаанбаатартай хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Энэ өглөөний зочин бол за хот төлөвлөлт судалгааны институтийн захиргаа, удирдлага, санхүүгийн хэлтсийн дарга Эрдэнэбат байлаа. Хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлээд өглөөний минь Улаанбаатар хөтөлбөртэйгөө хамтдаа агаарай.